За энэхүү бичлэгээр бүгдээрээ шокийн дэд төрлүүд болон шокийн үед гардаг гемодинамикийн өөрчлөлтүүдийн талаар ярилцъя. За энэхүү бүдүүрч зургийг ашиглаж ерөнхийдөө ярилцах болно. Энэхүү зурган дээр юу харагдаж байна вэ гэх юм бол дөрвөлжин хэлбэрээр тодорхой савнуудыг төсөөлсөн байна. Сав гэдэг нь юу хэлж чинь гэхээр жишээлбэл энэ зүрхийг төсөөлж байна тийм ээ. Зүрх маань бол тодорхой эзэл хүнтэй сав шүү дээ. За энд бол артерийн системийг төсөөлсөн байна. Ингээд артерийн систем төсөөлсөн байна. За энд бол эргэтэн эд эргэтнүүдийг төсөөлсөн байна. За тэгээ эд эргэтнээс гарч байгаа цус маань венийн систем рүү орж ирж байгааг төсөөлсөн байна. Венийн системээс зүрхэнд ирж байгаа цус маань уушиг руу очиж ихийн солилцоонд орж байгааг төсөөлсөн байна. За ингээд буцаагаад зүрхэнд ирж байгаа цусны эргэлтийн их бага эргэлтийг бол бүдүүрчилж зурсан байна. Тэгэхээр шок гэдэг маань бол эмгэг жамын хувьд гэх юм уу да тий. Дөрвөн төрлөөр үүсдэг. Нэгдүгээрт бол гиповолемийн буюу эзлэхүүн багасралтаас шалтгаалж үүсдэг шок. Хоёрт нь бол кардиогены буюу зүрхний үйл ажиллагааны алдагдлаас шалтгаалan үүсдэг шок. Гуравт нь бол обструктив шок буюу бөглөрлийн шок буюу цусны эргэлтийн тэр битүү эргэлтийн системийн тодорхой аль нэг хэсэгт ямар нэг механик саад бөглөрөл учирснаар цусны эргэлт алдагдаж шок үүсэж байгааг бөглөрлийн шок гэж хэлж байна. Хуваарлтын шок гэдэг нь юу хэлж байна вэ гэвэл ерөнхийдөө хэвийн үед бол венийн судаснд ихэнх цусны эзлэхүүн байна. Артерийн судаснд бол нэг 20-20-25 орчим цусны эзлэхүүн байна гэх мэт тийм ээ. За тэгээд 1-2% нь бол капиллярт байна гэх мэт ингээд хуваарлалтай байдаг. Дээрээс нь бол нөгөө нэг жишээ нь бөөр бол өөртөө маш их цусыг хүлээж авах хэрэгтэй эргэтэн тийм ээ, амин чухал эргэтэн. Тарих бол мөн амин чухал эргэтэн учраас кардиак аутпутын өндөр хувийг өөртөө хүлээж авах хэрэгтэй. Гэх мэт эргэтнүүдийн хувьд бол өөрийн хүчил төрөгчийн хэрэгцээнээс хамаарч кардиак аутпутын өөр өөрсдийн хэрэгтэй хувийг бол хүлээж авдаг байна. Тэгэхээр ер нь бол амин чухал эргэтнүүдэд илүү их цус очиж, амин чухал биш эргэтнүүдэд арай бага цус хуваарлагдаж явах хэрэгтэй. Тэгэхээр тэр хуваарлалт алдагдсанаас болж үүсэж байгаа шокийг хуваарлтын шок буюу дистрибьютив шок гэж нэрлэж байна. За бүгдээрээ энэ шокийн үед гардаг эдгээр гемодинамикийн өөрчлөлтүүдийг ярилцъя. Нэгдүгээрт бол гиповолемийн шокийн үед мин артериал прешер буюу даралт яаж өөрчлөгдөх юм бэ? За шокийн үед бол даралт ер нь дандаа буурж байгаа. За ерөөсөө л бүх төрлийн шокийн үед мин артериал прешер буюу даралт буурдаг. За тэгвэл яагаад буурж байгаа юм болоо тийм ээ? За гиповолемийн шокийн үед даралт буурж байгаа шалтгаан нь бол кардиак аутпут зүрхний гаралт, зүрхний минутын эзлэхүүн багасж байгаатай холбоотой. Тэгэхээр цаашлах юм бол зүрхний минутын эзлэхүүн багасж байгаа шалтгаан нь прелоуд буюу зүрх маань өөрөө цусаар бүрэн дүүрж хангалттай хэмжээний цусыг бол шахаж гаргаж чадахгүй байгаатай холбоотой гэсэн. Тэгэхээр шалтгаан нь бол мэдээж цус алдаалт, эсвэл дехайдрашн тийм ээ, гадуур дотор төрөл бүрийн цус алдалтууд ерөөсө бүгдээрээ орж ийн. За тэгэхээр TPR буюу захын судасны эсэргүүцэл бол унжаага даралтанд дасан зохицохын тулд даралт зохицуулгын богино хугацааны зохицуулгын рефлексийн нумаараа симпатикийн тооноос идэвхжснээс болоод түүний медиаторуудаас улбаалж гарах хариу урвал захын судасны эсэргүүцэл ихсэх байдаг. За тэгэхээр энэхүү зурган дээр харах юм бол энэ дотор бол энэ дотор бол даралт буураад байгаа. Энэ дотор даралт буураад байгаа. Энэ дотор ч гэсэн. За тэгэхээр даралт буурж байгаа шалтгаан нь бол зүрхнээс бол гарч байгаа цусны хэмжээ бага байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ танк маань бага дүүрж юм гэсэн үг. За тэгэхээр энэ бага дүүрээд байгаа учраас дасан зохицлын хувьд яах вэ гэхээр энд байгаа карантыг хаагаад илүү удаан хугацаанд дүүрэн барилгахыг хичээх буюу даралтыг өндөр барихыг хичээнэ гэсэн үг. Тэгэхээр энэ карант гэж юу хэлж чинь гэхээр артерийн булчингийн тонус болон артериолын булчингийн нөгөө гүлгэр булчингийн тонусаас шалтгаалan үүсдэг вазоконстрикшн гэж байгаа тийм. Вазоконстрикшн буюу судасны агчил байгаа. За тэгээд мэдээж альфа 1 адреналин рецептороор зохицуулагддаг энэ төр гэдэг тийм. За тэгэхээр судас маань агшаад өгөх юм бол
артерит маань даралт бол илүү өндөр удаан хадгалагдана. Тэгээд энэ хаана илүү карантин хаагддаг вэ гэх юм бол амин чухал бус эрхтнүүд дээр илүү хаагдаж цусыг бол илүү амин чухал эрхтнүүд рүү явуулж өгдөг, даралтыг өндөр барьж идэг тийм байдаг байна. Тийм ээ. За тэгвэл SvO2 буюу Mixed Venous Oxygen Saturation гэж байгаа. Mixed Venous Oxygen Saturation буюу төвийн венд ер нь хүчил төрөгчийн сатурацийг хэмжих юм бол хэвийн үетэй харьцуулахад багассан байдаг байна. Яагаад тэгэхээр захын эд эрхтэн маань өөрөө гипоксид ороод байгаа учраас лактат гэх мэтчлэн одоо тэр бодис сэлцийн эцсийн бүтээгдэхүүнүүд маань одоо хемоглобины dissociation curve гэж байдаг тийм ээ. Түүний дагуу гемоглобины конформацийг өөрчилснөөр бол хүчил төрөгчийг илүү сайн экстракц хийж авч байгаа. Тийм учраас энэ үзүүлэлт маань буурсан байдаг байна. За тэгэхээр гол шалтгаан нь бол цусны эзэсхүүн буурж байгаа учраас венийн эзэсхүүн бол одоо буурсан байна гэсэн үг, андуурсан байна, буурсан байна. За төвийн венд үүсэж байгаа даралт бол хэвийн үеэс бол буурна гэсэн үг. Яагаад гэвэл эргэж ирж байгаа цусны хэмжээ ер нь эргэлдэж байгаа цусны хэмжээ тэр чигээрээ буурсан учраас гэсэн үг. За PCVP буюу Pulmonary Capillary Wedge Pressure гэж үзүүлэлт байдаг тийм ээ. Уушгины артерийн салааг бөглөж байгаад цааталт нь пороо оруулж байгаад хэмждэг, капилларын даралтыг барагцаалж үздэг тийм үзүүлэлт байгаа. Тэгэхээр энэ нь бол уушгины вентэй адилхан ойролцоо даралттай тэнцэж ирдэг тийм одоо даралтын үзүүлэлт байгаа. За бүр цаашлах юм бол зүүн тосгууртай адилхан ойролцоо даралттай бол хэмжигддэг гэсэн үг. Тэгэхээр уушгины капилларын даралтыг үзэж байгаа боловч ер нь зүүн тосгуурт даралт ямар байгаа юм бэ гэдгийг багцаалдаж үздэг хэмжигдэхүүн байгаа. Тэгэхээр энэ маань бол мөн яах нь буурнаа л гэсэн үг. Эргэлдэж байгаа цусны хэмжээ бага хэмжин буурнаа гэсэн үг. За тэгвэл кардиогений шок буюу зүрхний шок гэж юу гэдэг юм бэ гэвэл зүрхний шок бол маш олон шалтгаантай байж болно. За зүрхний өөрийнх нь